Манайхан, за манай ивентэд бол нэг супер азтан тодруулна гэж хэлж байсан, та бүхэн мэдж байгаа тийм ээ. За, супер азтны бэлэг болвол 6 сарын 4-өөс 7-нд болох их усүрээс бүтээхүү гээд Нярай ухамсарт манлайлалын retreat байгаа. Тэрэлжид зохион байгуулагдах. Тэгээ энэ супер азтан маань бүр маш сонирхолтой хүн боллоо тийм ээ. Та өөрийгөө бас товчхон танилцуулаад гэнтийн ийм азтан болсон сэтгэгдлээ бас хуваалцаач ээ гэж хүсэж байна. Өнөөдөр ийм арга хэмжээ болно гээд удаан хугацаагаар суухад хүн тохиромжтой тийм саналыг одоо санал болгоод энэ танилцуулахаар энд ирсэн юм аа. Болор охичиг бол ерөнхийдөө мэднэ. Сонирхогчийн маягаар тий дагагч маягаар тэгээ явж байсан. Тэгээд өнөөдөр одоо азтан болсондоо бай маш их баяртай байна. Ийм гоё retreat-д явах супер азтан болсон. 700 хүний хүлээлгийг суулгаж явах сэтгэгдэл ямар байсан? За, би харин мэдээгүй өөрөө тэнд явж байсан учраас тэгээд манай нөгөө найз ирээд хүүе нааш нааш гэж бүр гайхлаа шүү дээ. Чи чи бүр супер азтан болчихлоо шүү дээ. Тэгээд бүр гайхлаа шүү дээ. Юу болчихвоо гэх. За, тэгээ танд маш их баярлалаа. Тэгээ ийм гоё одоо дотоод чандын аяллаа retreat-ээр үргэлжлүүлэх болсонд нь баяр хүргэе. Тэгээ удахгүй уулзацгаая. За, баярлалаа. Болормол коучийн хамт 6 дугаар сарын 4-өөс 7-ны хооронд 4 өдөр 3 шөнө Тэрэлжийн байгалийн сайханд тархи амраан зүрх сэтгэлээ нээн өөртөөгөө дахин холбогдож өөрийн жинхэнэ мөн чанараа.